За. За өдрийн дүргээ. За түрээсийн төлбөр ямар хугацаанд үйлчлэх вэ? Одоо жишээлбэл 7 сарын 1 хүртэл байх уу? Тэрнээс арай урт хугацаанд байх уу? Одоо ингээд хөнгөлөх нь. За 100% хөнгөлсөн бол яах уу? 50% хөнгөлсөн бол яах уу? Гэдэг энэ асуудлуудын нэг хариулж өгөөч. Тэгээ энэ одоо ямар ямар байгууллагуудад үйлчлэх юм? Түрээсийн бизнес эрхэлж байгаа бүх байгууллагуудад үйлчлэх юм уу? А эсвэл бас ялгууртаа тогтоож байгаа юм уу? Яа тогтоож байгаа юм? Энэ талаар хариу өгөөч. За, хөрлөө төр сайт хариулъя. За, Инхэ Монголын гишүүний асуултанд хариулъя. Энэ хууль бол 2020 оны 2 сарын 1-ээс хэрэгжээд явж байгаа. Тэгэхээр 7 сар эх оны 7 сарын 1 болгоно гэдэг бол үндсэндээ 2020 оны 2 сарын 1-ээс 2021 оны 7 сарын 1 буюу 17 сарын хугацаанд хэрэгжээд явах юм аа гэдэг хэлий. За хамрагдах хүрээ нь бол зах худалдааны төв болон худалдаа үйлдвэр үйлчлэгээ хувийн сургууль цэцэрлэг хүүхд тарх үйлчлэгээний зорилттой байр талбай түрээслүүлсэн албан татвар төлөгч гэж байгаа. Тэгэхээр сая яг энэ хэлэгдсэн энэ хүрээндээ бол хамрагдана. Хурлаатар сайта 2 сараас хэрэгжиж эхлэхдээ нийтдээ хэдэн төгрөгийн татварын хөнгөлт эдэлсэн бай. Өөрөөр хэлбэл хэдэн төгрөгийн түрээсийн хөнгөлт түрээслэгчд маань эдэлсэн бай. Таны тоо өгөх боломж байна уу? За тийм энэ дээр төсвийн банк орон дээр бол яригдсан. Яг одоогийн байдлаар бол 2020 оны 2 дугаар сарын 1-ээс одоо 2020 оны 12 дугаар сарын 1 хүртэл бол гаргаж өгсөн тайлангаар бол нийтдээ 18.8 тэрбум төгрөгийн түрээсийн төлбөрийг бол хөнгөлж чөлөөлж өгсөн баг. Үүнээс түрээс 3400 түрээслэгч бол энэ дээр гаргаж ирсэн. Йоо, одоо тайландаа тусгаж энэ хөнгөлтийг бол авсан байна аа гэсээр. За баярлалаа. За тодорхой үр дүн бас гарч байгаа гэдгийг та бүхэн маань сонсож байгаа хаа. За цогтгорлох шүү. Асуулт асуунаа.